Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулахаар орж ирж байгаа юм байна. Хөдөө аж ахуйг дэмжих санг бас татан буулгаж, за хөдөө аж ахуйн корпорац нэртэй компани болгож байгаа юм байна. Санг татан буулгаж байгаа энэ үндслийн харахаар сангийн хөрөнгийн чадвард ороодсон, активийн чадвар буурсан, эргэлтийн хөрөнгийн хомсдолд орсон гэсэн байх юм. Тэгэхээр энэ одоо яг яам хийж байгаа дүгнэлт юм уу? А эсвэл одоо энэ хөндлөнгийн хяналт тавьсан одоо байгууллагуудаас өгсөн зөвлөмжийн дагуу одоо хийж байгаа зүйл үү гэж асууя. За холбоотой хэд хэдэн бас асуудлууд байна. Ер нь энэ сангуудыг тойрсон олон нийтийн одоо маш их олон шүүмжил их байдаг. Ер нь яагаад одоо ийм байдалд орох болов оо гэсэн одоо шалтгааныг би бас яг тодорхой асуумаар байна. Энэ сан ер нь энэ хүнсийг нэмэгдүүлэх, за энэ хүнсний салбарын одоо үнийн өсөлтийг одоо бууруулах дээр ер нь ямар одоо үүрэг гүйцэтгэж ирсэн бэ? За одоо энэ сангийн одоо байгаа энэ санхүүгийн үзүүлэлт ер нь яг ямар байгаа юм бэ? Сая тогтцорын гишүүний одоо асууж байгаагаар миний одоо ойлгосноор бас тайлбар тэр одоо асуултанд хариулт өгж байгаагаар бол нийт одоо эргэлтийн хөрөнгө нь 299 тэрбум, за одоо нийт одоо хөрөнгө төгрөгийн одоо 382.6 тэрбум төгрөгийн одоо хөрөнгөтэй, а тгсэн ерний одоо авлага нь 217.2 тэрбум одоо төгрөгийн ийм одоо авлагатай. За энэ авлага нь бол бараг бүхэлдээ одоо ийм найдваргүй болчихсон гэж бол ойлгодод байна. Тэгэхээр ер нь бол энэ болохоо байгаад тий одоо энэ ийм одоо аж ахуйн тооцоонд шилжиж байгаа юм байна гэж бол ойлгодод байна л да. Тэгээ ер нь энэ ингээ хараад байхад энэ төрийн өмчит компаниудын цаг хугацаа, бусдын боломж, за энэ хөгжлийн бодлого гэдээ энэ олон зүйл одоо ингээд алдагдсан байх юм аа. Энэ алдагдсан боломжийн одоо энэ хариуцлага гэж ер нь зүйл байдг юм уу, байдгүй юм уу? Энэ талаар би бас асуумаар байна. За нөгөө төгөр энэ төрийн өмчит компани одоо байгуулахад энэ маш олон шалгуур хангах одоо юу шаардлагууд одоо байдаг. Ялангуяа энэ олон улсад энэ жишгээр бол аваад үзэх юм бол энэ судалгаа, шинжилгээ хийж, эрслийг үнэлж яаж одоо тийм ээ хийдэг. Тэгэд энэ сан яг одоо энэ аж ахуйн хэлбэрт шилжихэд яг өнөөдөр бэлэн байгаа мó? Бэлтгэл нь хангагдсан байгаа мó? Энэ хувьцаа эзэмшигчид нь ер нь яг ямар улсууд байгаа юм бэ? За энэ компани боллоо гэхэд ер нь одоо ер нь яг одоо өнөөдөр энэ хэдийн хэмжээний эргэлтийн хөрөнгөтэй байгаа. А цаашид энэ үйл ажиллагаа нь ер нь хэвийн явах тал дээр өөрөлдөх юм бол бизнесийн зарчмаар ажиллах одоо боломжийг нь ер нь хэрхэн бүрдүүлэх юм бэ? Энэ компани засаглал удирдлага зохион байгуулалтын талаар бас одоо тайлбарлаж өгөхийг хүсье. За энэ төрийн өмчит компаниг одоо олон нийтийн хяналтад шилжүүлнэ гэж бол бид нар одоо ярьдаг. Тэгэхээр энэ компани олон нийтийн хяналтад байх нөхцөлийг ер нь хэрхэн бүрдүүлсэн байгаа вэ? За сая сайдын одоо уншсан мэдээллээс ингээ харахаар үндсэндээ бол одоо мал аж ахуй одоо эрчимцэн мал аж ахуй гэсэн одоо тайлбарыг бол хэлж гин дүрдэж гин. А гэтэл гişүүдэд ирсэн байж байгаа одоо их сурвалжийг аваад үзэх юм бол зөвхөн газар тариалангийн буюу одоо үр тариа улаан буудын одоо үйлдвэрлэлийн чиглэлээр ажиллана л гэж ойлгодод байгаа энэ бичиг баримтэн дээр. Тэгэхээр ер нь хөдөө аж ахуй одоо бусад салбар энэ компанийн үйл ажиллагаанд хамаарах уу? Ер нь энэ хүнсний ногоо мал аж ахуй ялангуяа эрчимцэн мал аж ахуй одоо шилээ дарсан маш их шийдвэрлэх асуудлууд байна. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо энэ одоо асуудлаар шийдэгдэж байгаа ёо гэдэг тал дээр бас хариулт авъя. За баярлалаа. За энэ гагийн боловчлон сайд хариулна. За өнөр болор гишүүний асуулт хариулъя. Яагаад хөдөө аж ахуй сан хөдөө аж ахуйн корпорац болгож байгаа юм бэ гэвэл аж ахуйн тооцоотой, эдийн засгийн тооцоотой, ашигт ажиллагаатай явуулахын тулд одоо болгож байгаа маа. Зах зээлийн горимд нь одоо шилжүүлж түрүүний хэлдэг үр авлага нь бол дэндүү их осоо тооцоо хяналт алдагцаа. Энэ байдлыг бол зөвхөн хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн яам одоо шалгаж дүгнээд шийдвэрлж байгаа биш. Сангийн яам аудит орж иж зайшгүй энэ бүтц зохион байгуулалтыг өөрчлөх шаардлагатай гэсэн бас дүгэлтэнд хүрсэн юм а. Ийм учраас бас өөрчлөлтийг оруулж байгаа гэдгийг бас хэлье. За энэ одоо өр төлбөр бий болсон энэ хариуцлага яаж одоо явж байна вэ, авч байна гэж асууж байна. За одоо сүүлийн 1-2 жил бол бас энэ өр төлбөртэй мөнгөө төлөхгүй бараа бүтээгдэхүүн техник авчаад өр төлбөр үүсгэсэн иргэн аж ахуйн нэгжүүдийг өр төлбөрийн идэвхтэй хөөцөлж байгаа. А мөн одоо төлөхгүй бол Монгол банкны одоо хард амсанд оруулж байгаа. Ингэхэд бол бас идэвхтэй төлөлт бол эрс нэмэгцээ гэдгийг бас хэлье.
Карпас улснаар бол улам энэ өр төлөвийг баргадуулах дээр аж ахуйн тооцоон дээр идэвхтэй сайн ажилнаа. За мөн олон түмний хяналтанд орох боломжтой юу вэ? Одоогоор бол энэ сан гэж энэ өглөг үеийн газраа бол үндсэндээ хөдөө аж ахуйн карпас болгож аж ахуйн тооцоон дээр хилжүүлж байна, компани болгож. Цаашдаа бол одоо тодорхой хувийн хувьцаа гаргаж олон түмний хяналтанд мөн тариалангийн аж ахуйн гэж шилжүүлэхэд болохгүй юм байхгүй. Энэ тал дээр бас судалгаа хийж байгаа гэдэг хэлье. Мөн энэ сан болоод өнөөдрийн хүртэл бас Монгол улсын гадар тариалангийн хөгжилд бол мэдээж хэдий одоо муу дутагдлаар хаал байгаа ч гэсэн тодорхой үр дүн одоо өнөөдрийн хүртэл бас үлгүүлж ирсэн. Ялангуяа үрийн хөнгөлөлт, тарианы болон ногооны үр, мөн одоо малын удмын сангийн хөгжил, энэ болгон дээр бол одоо энэ сан бол дандаа дэмжлэг үзүүлж Монголын хөдөө аж ахуйн хөгжилд бас үнэтэй хувь нэмэр оруулсныг бас хэлмээр байна. Үйл ажиллагааны чиглэл гэсэн. Үйл ажиллагааны чиглэл. За 83 болорч. За өнөр болор гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэгэхээр цаашид үйл ажиллагаа явуулах төрийн хөдөө аж ахуйн корпорац төрийн өмчт компанийг 2021 оны засгийн газрын 394-р тогтоолоор байгуулсан байгаа. За тогтоолд байгуулсныг дээр байгуулснаар бол төрийн эзэмшлийн хөвцөө эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлэгч нь бол хүн сэтгэл зүйн хөнгүүлдрийн яам байгаа. За одоо бол үйл ажиллагааны чиглэл нь засгийн газрын тусгай санг буюу хөдөө аж ахуй дэмжих санд 7 чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ нь бол бас энэ зах зээлийн одоогийн энэ үйлдвэрлэлийн өсөн нэмэгдэж байгаатай холбоотой бидний энэ Улсын хурлын 36 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх гэдэг энэ олон арга хэмжээ хэрэгжүүлэхэд бас хязгаарлагдмал байгаа учраас компани цаашдын үйл ажиллагааг 16 чиглэлд явуулахар гэж ингэж бас өргөжүүлж тэлж өгсөн байж байгаа. Тийм учраас бол бид нар бол энэ компани байгуулагдсанаар компани тухай хуулиар алдагдал хүлээхгүйгээр ашигтай ажиллах зарчмыг баримтлж бас тодорхой үр дүнгөө өгсөн энэ салбарт хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд үр дүнгөө өгсөн ийм одоо төрийн өмчт хууль итгээд байна гэж ингэж тооцолж байгаа. За Батмрын энх хоёр гүшүүс болсон. За хуучнаар